Материализм. За материализм гэж энэ сэдв бол одоо маш том сэдв. За ялангуяа хүн төрөлхтний одоо түүхэнд 19 дугаар зуун 20 дугаар зуунд бол маш их одоо яригдаж дэлхийн одоо түүхэнд бас нэлээд одоо өөрчлөлтүүд ороход нөлөөлсөн ийм философийн ойлголт. За материализм юуг чухалчилдаг вэ гэхээр ерөнхийдөө бүх одоо энэ дэлхийн ертөнц, хорвоо ертөнц бол матери дээр л тулгуурлаж явдаг. Материас л гаралтайгаар бид нэр энэ дэлхийн, энэ ертөнц, энэ хорвоо, хөтөргүй бүгдийг одоо тайлбарлах одоо чухал үүрэгтэй. Тийм учраас танин мэдхүү бол одоо материализмын одоо ойлголтоор материализмын танин мэдхүү бол одоо матери дээр л хотно гэсэн. За материйг л танин мэдвэл бүгдийг мэднэ гэсэн энэ материализмын ойлголт бол ерөнхийдөө анх одоо философчдоос идеализмаас материализм руу одоо очиж байгаа тийм одоо үе. Яг бол тухайн одоо 17 16 дугаар зууны үед бол философчид ерөнхийдөө идеализмаас материализм руу явъя. Ер нь бол идеализм бол хитрхи их одоо юун дээр материаллык буюу материалт одоо энэ ертөнцөөс бас одоо хол байгаа юм шүү. Тийм учраас материалт ертөнц рүү орж хүн төрөлхтнийг хорвоо ертөнцийг тайлбарлах нь илүү одоо ойр юмаа гэсэн ийм одоо ойлголт руу очсон. За бүх юм одоо материас тэр одоо бүх зүйл бол ертөнцөөс одоо ертөнцийн бүх ойлголтууд материас бүтнэ. Хорвоо ертөнц дээрх бүх одоо үйл явцыг хүртэл одоо материас гартаа тайлбарсан. Түрүүнд нь одоо уул, ус, окторгүй, нар, сар бүгдийг одоо материас гаралтай, материат гэж ярьж ирсэн болов. Одоо тэр нар үүсэх, үйл үүсэх, одод үүсэх, энэ уул, ус үүсэх бас тэр үүсэж буй тэр үйл явцыг бас материйн одоо үйл явц гэж тайлбарлаж гисэн. За энэ бол ерөнхийдөө материалистуудын одоо хоёр дахь том бол ойлголт байсан. Зөвхөн одоо эд зүйл дээр биш шүү. Үйл явц дээр бас материч шүү гэсэн ойлголт. За материализмын цаад одоо яг ойлголт нь одоо монгол үгээр хэлэх юм бол ерөнхийдөө л барьцтай одоо ертөнцийг л одоо шүтж байгаа шүү дээ. Тий. Барьцгүй бол тэрнийг байхгүй гэхэд заавал барьцтай зүйл дээр одоо итгэж үнэлэх гэсэн ийм л ойлголт шүү дээ. Материализм бол. Тийм учраас одоо жишээлбэл одоо Монголын янз бүрийн одоо уул шүтэх, янз бүрийн овоо шүтэх, чулуу одоо оолгож байдаг юм уу? Иймэрхүү одоо материалт одоо итгэсэн, материалт үнэмшсэн үйл явц бол ерөнхийдөө идеализмаас хол барьцтай ертөнцид одоо утга өгч тэндээс л одоо амьдралын одоо янз бүрийн сайн муу, сайхан муухай зүйлийг одоо хүсэж тэнд л одоо муу мухайг одоо шингэх ч юм уу ийм ойлголтууд байгаа шүү дээ. Жишээлбэл ганц мод, удхан мод гэх юм уу, онцгой ургасан модонд итгэл үнэмшлээ өгж тэнд өөрсдийнхөө одоо зовлон зүдүүрээ шингээгээд тэгээд одоо дахин шүтээд явах чинь бас л энэ материаллык буюу материалт ертөнц материализмын л одоо нэг жишээ л дээ. За хүний ер нь хүн ерөөсөө хин юм бэ гэдгийг материалистууд, идеалистуудаас ялгаатайгаар ерөнхийдөө хүний биед одоо болгож ирдэг. Тийм. Ерөнхийдөө ухаан гэхээс илүү хүний биеийг л чухал шүү. Материалт барьцтай бай. Тийм учраас одоо бидний ярьдаг нөгөө бие бодох, тийм үү? Эрүүл үед саруул ухаан гэдэг чинь ерөнхийдөө л биед одоо хандаад байна гэсэн үг шүү дээ. Тэгэхэд одоо ямар ч одоо биеийн одоо бэрхшээлтэй тийм хүмүүний ухаан мундаг одоо хөгжилтэй байхыг бол материалистууд одоо үгээр эсэргүүцэж шүү дээ. Тэгэхээр идеализмын бас л нэг одоо зөрчилдөх нэг ойлголт. Гэхдээ инглигээд одоо хин хэнийг үүсгэж байгаа биш. Эндээс дараагийн одоо диалектик явагдах хэрэгтэй л доо. За эртээр үед бол материйг зүгээр энергитэй холбож ирсэн байдаг. Ер нь бол яг матери гэж юу юм бэ гэдээ ингээд хайгаад ирэхээр ер нь тодорхой нэг энергийн төвшин биш үсттэй гэсэн. За энэ бол нэг 2000 жилийн одоо түүхтэй. За үүнийг бол өнөөдөр одоо бид нар бас 2000 жилийн дараач гэсэн сайн ойлгохгүй одоо энергийн төвгээл одоо монголчууд ярьдаг. За одоо чи их энергитэй байж гэдэг юм уу? Чиний энерги одоо над руу орчлооч гэдэг юм уу? За энэ бол ерөнхийдөө 2000 одоо 500 жилийн одоо өмнө ярьжсэн материалт ертөнцийн тухай ойлголт бөгөөд тэр материалт ертөнцөө тайлбарч яг матери гэдэг чи юу юм бэ? Яг бидний одоо барьцтай энэ зүйл чи юу юм бэ? Энэ мод, чулуу, мод одоо тийм уул, ус, тий овоо одоо юу байдгийг бүхэл одоо энэ хорвоо ертөнцийн энэ материалтыг материалгаар тайлбарлаад
тэнд одоо утга өгөөд за ингээд энэ бол бүгдээрээ л одоо энерги юмаа гэдэг. Тэгээд чинь 2500 жилийн өмнөх болохоос ш өнөөдөр бид нар одоо энийг яриад энергийн төв гэж яриад хүмүүст одоо энерги байна гэж яриад ах бол эртний зүйлийг л дахиж давтж байгаа болохоос энэ бол цоошин зүйл. За биш. За өнөөдөр материализм одоо яг орчин үед бол нэлээд одоо хөгжиж байгаа. За яагаад гэвэл бидний одоо нэрлэх дуртай одоо шинжлэх ухаан гэж ярьдаг шүү дээ. Байгалийн шинжлэх ухаан гэж ярьдаг. Ерөнхийдөө байгалийн шинжлэх ухаан гэсэн энэ ойлголт маань одоо англиар бол science гэдэг шүү дээ. Тийм ээ, natural science. За natural science гэсэн энэ ойлголт маань бол ерөнхийдөө материализм дээр тогтож явдаг. За материализм дээр тогтож явна гэдэг маань бол юу гэсэн үг вэ гэвэл хүний одоо бит зүйл дээр тогтно гэсэн үг шүү дээ. За өнөөдөр тарих судлаачид ерөнхийдөө хүний ухааныг бол бас л одоо матери гэдгээрээ хүний тархин дээр одоо тулгуурлаж судлаад байгаа. Ер нь биднэрт бол сэтгэл, бодол, мэдрэмж гэж байхгүй. Энэ бол зөвхөн тархины үйлдэл гэсэн энэ одоо материалист ойлголт бол орчин үед бол нилээд одоо гарч ирсэн. За мэдээж энэ бол одоо тэглээгээд бол идеализм буюу идеалист одоо тэр ойлголтыг бол одоо үүсгэж байгаа зүйл биш. Ер нь бол материалистууд маш их одоо физик процесс бол утга өгч өнөөдөр одоо хүний ухааныг тархин дээр буулгаж ирсэн гэсэн энэ орчин үед бол нэг сэдв байгаа. За энэ сэдвийг бол мэдээж цааш нь ярихад бол нэлээ одоо төвхтэй нарийн сэдв учраас дараагийнхаа одоо ойлголт руу оръё. Бидний одоо ярьж байгаа энэ сэдв дотор өшөөнийг нэг ярих сэдв бол ер нь материализмыг бол энэ шашинд бол маш их хэрэгэлдэг. Тийм. Ер нь бол идеализм гэхээсээ илүү материализм бол ерөнхийдөө одоогийн энэ хүн төрөлхтний одоо хэрэгжилж байгаа практик амьдрал хэрэглэгддэг шашнуудад хэрэглэгддэг шүү дээ. Жишээлбэл одоо буддизмын шашинд бол одоо хоосны онолч гэх юм уу. За энэ маань одоо юу гэж хэлээд байна гэвэл ерөнхийдөө бид нар бол одоо мэдэрсэн, бодсон, сэтгэсэн зүйлсэн хоосон шүү. Зүгээр л чиний одоо биений л одоо үйлдэл шүү гэсэн ийм ойлголт бол бас л материалд тулгарсан. За антим эсвэл одоо хүний биед одоо дамждаг шүү гэдээ одоо баргалж л хүний ухааныг одоо амьтанд дамждаг гэд материалт зүйл болгоод байгаа шүү дээ. Яг бол ухаан бол материалт барьцтай материаллык зүйл биш учраас хаашаач дамжиж хаашаач орох боломжгүй. За бидний мэддгээр одоо энтхэгийн буддын шашинд бол одоо хүний ухаан одоо үхэрт орцсон байдаг. Тийм учраас үхэр дотор одоо миний ээж аваач юм билүү гэдэг бол дэндүүх материаллык ойлголт. За нөгөө тэгвэр одоо төвдийн бас буддын шашинд бас тэгдэг шүү дээ. Өгсөн хүний одоо сүнс нь шоргоолжинд орцсон ч биш юм илүү гэд асууж байдаг. Энэ бол бас л материаллык талаас нь тайлбарлаад байгаа. Өөрөөр хэлбэл хүний ухаан, хүний сүнс гэсэн тэр ойлголт бол бит зүйл биш. Хүний нүдэнд хизээч харагдахгүй. Хүний бие рүү орох боломж байхгүй. Яг л ухаан гэдэг бол бит зүйл биш. Тийм учраас одоо идеализмын нэг онцлог бол материализмаас ялгаатайгаар ухааныг бит зүйл биш шүү. Хүн бол бодол, сэтгэл гэдгийг бид нар шууд бариад авчих боломжтой зүйл биш шүү гэдгийг бол одоо идеалистууд хэлдэг. За үүний одоо эсрэгээр бол материалистууд бол үгээ тархинаас гаралтай гэсэн юм одоо ойлголтууд явдаг. За материалистууд хүний одоо байгалийн энэ хорвоо ертөнцийн өгөгдсөн бүтээгдэхүүн гэж хэлдэг. Идеалистууд бол хэлэхгүй байгаа шүү дээ. Бид нар л өгөгдөөгүй байгаль ертөнцийг бол бид хараад л ухаандаа буулгаад л нэрлээд нэр өгöd байгаа болохоос ш хорвоо дээр одоо уул гэсэн ойлголт, нар гэсэн ойлголт байхгүй гэж байгаа. За идеалистууд хүн одоо ухааныхаа хүчээр л байгалийн одоо энэ өгөгдлөө давж өөрийгөө давах боломжтой гэдэг. Материализмын нэг аюултай зүйл бол байгалийн хуулиар л бүх зүйл явагдана. Хорвоогийн чам гэдэг байгаа шүү дээ. За орчин үед бол материйг тайлбарлах бас нэлээд өөр болж эхэлсэн. За яг л одоо түрүүн бид нар ярьсан энэ физикийн одоо салбар бол нэлээд хөгжсөний дараа бол орон зай цаг хугацааны асуудал гарч ирснээр бол материализм өнөөдөр дахиад нэг өөр төвшөнд бол ойлгох болсон. Яг л ерөөсөө ямар ч матери, ямар ч одоо барьцтай зүйлс бол өөрийн гэсэн орон зай эзэлдэг. За тэгээд өөрийн гэсэн цаг хугацаатай. За энэ бол одоо материализмын материйн хамгийн одоо сонгодог одоо төв төрх. Жишээлбэл бид нар ярьдаг атом молекул гэж ярьдаг. За атом молекул гэх одоо жижиг хэсгүүд бол бас л тухайн нь одоо бидний тоорн байгаа орон зайд өөрийн гэсэн жижигхэн орноо эзлээд байж байгаа. Тэгээ тэрний дараагийн одоо атом нийлээд явсаар гол молекул болно. Молекулууд нэгсээр яваад одоо бийт болж. Тэгээд яг бидний энэ одоо хорвоо ертөнц бидний энэ орон зай гэдэг байгаа орон зайд бол өөрийн гэсэн оронгоо эзэлдэг.
За үүгээр нь бид нар байн байхгүй ш байна. Үүгээр нь бид нар оршиж гэнэ гэж хэлдэг. За үүний нэг гол жишээ бол бас бид нар ярьдаг шүү дээ. Одоо удамшлын ген гэж ярьдаг. Хүний одоо ген дамждаг. Тэгвэл тэр чинь бас л нэг орон зай шүү дээ. Нэг орон зай дотор тодорхой ген гэсэн одоо орон зай өөрийгөө эзлээд за тэгээд тодорхой цаг хугацааны дотор нэг биес нөгөөд бид одоо дамжиж явж байгаа. Энэ одоо ойлголтыг бол бас л одоо материализмын ойлголт гэж өнөөдөр хэлээд байгаа шүү. А идеалистууд бол хүний ген гэж байхгүй гэж хэл. Яг бол бид нар өөрснөө л ген гэж нэрлээл ийм үг зохиогоод ийм нэр өгчихсэн болохоос биш. Цаанаа бол одоо бие даасан би бол ген шүү гэсэн ойлголт бол байхгүй гэж байна. За ингээд идеализм, материализм хоёрын одоо нэлээд том ялгааг бол би энд бас энэ жишээгээр хэллээ. За орчин үед бол байгаль одоо материйг бол одоо физикээр тайлбарлаж байгаа гэж түрүүн хэлсэн. За ингэж их физикээр тайлбарлаад барьцтай л зүйлийг байна гэд барьцгүй зүйлийг байхгүй ухааны бүтээгдэхүүн сэтгэл бодол мэдрэмжийг байхгүй гэнэ гэдгийн одоо цаад нэг том одоо асуудал юу вэ гэхээр үүгээрээ бурхныг байхгүй гэж хэлчихдэг. Яг бол бурхан хэрвээ баригдахгүй бидний нүдэнд харагдахгүй царайг нь бид нар харахгүй хаана ажиллаж амжирж байгааг нь бид нар харахгүй юм бол бурхан байхгүй гэж болоод материалистууд хэлдэг. Хэрвээ бурхан байгаа бол бид нарт харагдаач. Хаана байгаа? Хаана ямар орон зай эзлээс сууж байгаа? Тэр орон зайгаар нь бид нар одоо мэдэн шүү дээ. Орон зай эзэлж байгаа. Хэрвээ орон зай эзлэхгүй бол байхгүй гэсэн үг. Хэрвээ цаг хугацааны орон зай байхгүй бол бас байхгүй гэсэн үг. Тийм учраас идеалистуудын эсрэг бол материалистууд бурхан байхгүй гэсэн ийм одоо дараагийн маш одоо хосолтой юм дүгнэлтэнд хүрдэг. За мэдээж энд материализм ярьж байгаа юм чинь бид нар бас одоо Монгол орн Монгол хүнтэй одоо хамтруулж бид нар материализмаас цааш нь дэлгэрүүлж одоо ярих хэвээр. За материализм тухайн үед одоо Монгол орнд бол ер нь социализмын үед нэлээд одоо яригдж за материализмд нэлээд одоо хандаж болов явагдаж ирсэн. За үүгээрээ бид нар одоо диалектик материализм гэдэг юм уу түүхэн материализм гэсэн ийм ойлголтуудтай танилцж байлаа. За материалистуудын одоо гол хэлдэг зүйл юундаа гэвэл ер нь аливаа нэг улс орн ард түмэн бол түүхэн одоо үйл явцаар хөгжиж дараагийнхаа хөгжлийн түвшинд бол очиж явах хэрэгтэй гэж хэлсэн байдаг. За энэ бол одоо диалектик материализм буюу түүхэн материализм. За түүхэн материализм ингэж түүхэн явцаар шинжлэхдэх хэрэгтэй. За өнөөдөр бид нар Монголын нийгэм бууж ирээд за манайд одоо яг түүхэн материализм байна. Бид өрөөсөө монгол хүнд монголчууд бид нар түүх байна уу гэд асуучаар энэ том зөрчилтэй учирдаг. За яагаад гэвэл нэгэнт энэ түүхэн материализм чи өөрөө хөгжлийн үйл явц гэдэг хэлээд байна шүү дээ. Гэтэл бид нар чинь социализмд одоо аж үйлдвэрийн комбинаттай байжгаад одоо өндөр мэдлэгтэй хүмүүс техник технологийн өндөр одоо инженеруудыг бэлтчихсэн ийм хөгжилтэй орн байжгаад гинт тэр үйлдвэрүүдээ устгаад тэгээд одоо үйлдвэргүй болоод тэг бүх одоо бараа таваараа гинт одоо уртлын одоо хөрш хятаасаа оруулж ирдэг импортлдог ийм орн болчмор чинь нөгөө түүхэн материализм гэдэгт арчлаа явчихдаг. Өөрөөр түүхчин уул нь он жил өнгөрчихсөн 10 жил 20 жил өнгөрөх тусам бол хөгжлийн процесс дээшгээ явах хэрэгтэй шүү дээ. Тэгвэл бид нар одоо арчлалын үед нөгөө социализмын үеийн аж үйлдвэрийн үйлдвэрүүдэд хөгжүүлээд техник технологийн өндөр технологийн үйлдвэрүүд болгож хуураад өнөөдөр бид нар одоо автомашин үйлдвэрлэдэг ч юм уу, зурагт үйлдвэрлэдэг ч юм уу, видео камер үйлдвэрлэдэг ч юм уу, гар утас үйлдвэрлэдэг болсон байсан бол бид нар түүхэн материализм яриа түүх ярих боломжтой. Тэр чинь байхгүй учраас бид нар түүх ярих боломжгүй болчихно. Тэгэхээр бид нар тодорхой сүүлийн 20 жилд түүхгүй байжээ. Түүх гэж нэрлэхгүй мэн зүгээр нэг он цагийн үйл явдлууд л болж тээ. Хоорондоо хавцалтаагүй гэсэн. За ийм материализмын дараагийн одоо том асуудал руу орж ирнэ. За тэгэхээр та бүхэн одоо харж байна материализм гэдэг бол маш их одоо хүнд сэдв. За өнөөдөр бидний одоо нийгэмд бол ярих хэвээр хамгийн одоо чухал сэдв болсон. За материалистууд түрүү хэлсэн нөгөө идеалистуудаас өөр хүний оюун ухаанд ер нь их үн өгдөг материалистууд. Түрүү одоо хэллээ шүү дээ. Бүх одоо бидний хийсэн, бүтээсэн зүйл энэ хорвоо ертөнцийг бид нар оюун ухаандаа л болгож ухааны хүчээр л өөрчилж, шинжилж, сайжруулж одоо тайлбарлаж явна гэхэд материалистууд үгүй. Матер өгцөн байгаль, өгцөн хорвоо, өгцөн уул, өгцөн амьтад. За ингээд ирэхэд ерөнхийдөө утга агуулга гэх муудаад ирдэг. За утга агуулга би муудаж байгаагийн одоо цаад шалтгааныг өөр юу гэж хэлгээгээр ингээд ирэхээр
оюун ухааныг тоохоо болоод ирэхээр материаллык зүйлийг тооход. Материаллык зүйлд үн өгöd эхэлдэг. Оюун ухаанд өгнөхөө болоод материаллык зүйлд үн өгöd. За материаллык зүйлд үн өгöd эхлэхээр яадаг вэ гэхээр тэр нөгөө эзэмшиж байгаа зүйл тэр нөгөө өөртөө байгаа тэр зүйлдээ хит их үн өгöd ирэхээр хуваа бодсон үйлдэлүүд бол одоо материалистуудын гол одоо чухал одоо таних тэмдэг байдаг. Маш материалист хүн бол маш их одоо хуваа боддог. За орчин үед ялангуяа бол одоо материализм хит их одоо өөрийн одоо шинж төрхөө алдаад төр төрхөө алдснаар бол өөрөөгөө хичээсэн ийм одоо хүмүүс үүсээд эхэлдэг. За өөрөөгөө хичээсэн хүмүүс үүсээд эхлэхээр чи нөгөө нийгмийн хамтын нөгөө эв хамт гэсэн бидний одоо социализм үед ярьж байсан эв хамт гэсэн тэр ойлголт чинь байхгүй болж ирээд оюун ухааныг тоохгүй материаллык зүйлд үн өгöd эхэлжтэй. За материаллык зүйлд үн өгöd эхлэхээр ерөнхийдөө одоо энэ байгаль орчин түрүүн бид нар гэсэн бурхныг үгүйсгдсэн одоо байгаль орчныг бас үгүйсгдэг. Яг бол байгалыг бол одоо хүндэлж тэрэнд үн өгөхөөсөө илүү хэрэглээд мөнгө олгоод тэгээд цааш нь зарцуулаа явуучих гэсэн. За энэ бол бүр одоо орчин үеийн материалистуудын дээд одоо юм одоо хэлбэр болсон. За ингээд монголчууд болон материализм гэсэн энэ хоёр ойлголтыг би одоо нийлүүлээд авсруулад нэг эндээс нэг дүгнэлт гаргахад бол ерөнхийдөө яг одоо манай одоо улс төрийн бодлого юм уу төрийн бодлого улс төрчдийн одоо дөр төрх тэдний шинж төрх бол хит их одоо энэ материализмын буюу материаллык зүйлд бол үн өгöd материаллык зүйл л одоо цугларч материаллык зүйлийг л одоо цуглуулж чадаж тэргээр л одоо үнлэмж болгоод ингээд явж хар чинь нийгэмд оюун ухааны мэдлэгийн бодлын сэтгэлийн мэдрэмжийн болон ерөөсөө цаашаа боловсролын ийм одоо асуултууд бол бүгдээр доошоо оноод үнэгүй болчихдог. За яагаад өнөөдөр одоо Монгол оронд ингээд материализм хит их одоо ийм утга агуулгатай болсон гэхээр ерөнхийдөө л улс төрийн бодлогын л одоо гурав гэх л. Эндээсээ бид нар нөгөө боловсролыг чинь хүний ухааныг хөгжүүлэх одоо залуу үеийнхаа мэдлэг боловсролыг хөгжүүлэх одоо эдгээр одоо тийм үү шилжилтийн насандаа яваа хүүхдүүдээ мэдлэг боловсролтой болгохын оронд яаж яах вэ? Тэрийг үнэлээд яг одоо материаллык зүйлд үнэлээд 10 сая төгрөг 5 сая төгрөг төгөл сургуульд аавна гэдэг бол бид нар нөгөө социализмын үеийн үнэгүй байсан мэдлэг боловсрол оюун ухааныг чухалжилж исэн тэр нийгэм ч өөрөө ингээд устдаад өгөө болчоор оюун ухаан биш материаллык мөнгө төгрөг худалдаа намаа бараа тавааранд төвлөрсөн ийм одоо нийгэм үсээд сүүлийн одоо 20 жил бол ерөнхийдөө энэ одоо төрийн бодлого улс төрийн бодлого бол завхарч ингээд материализм хит одоо буруу тал руугаа яваад бид нар бараг одоо материализм гэхээсээ илүү одоо хүн мөнгөний ийм одоо чухалчилсан оюун ухааныг доогуур одоо үнэлсэн боловсролыг доогуур үнэлсэн ийм нийгэм рүү одоо явсан явдал бол өнөөдөр бид нар эргээд харахад бол одоо бас баримтаар одоо харагдж байгаа шүү дээ. Тиймээс бид нар энийгээ өөрчилж материаллык ертөнцөөс одоо бас оюунлаг ертөнц рүү бас очиж оюунлаг ертөнц материаллык ертөнц хоёроо хослуулж одоо нийгэм болон одоо төрийн бодлого явагдвал бидний цаашны одоо бас зөв улс төрийн шийдлүүдэд хэрэгтэй гэдгийг одоо хэлэх гэж энэ одоо лекцийг бэлдсэн. За анхаарал тавьсанд баярлалаа.